Тэгэхээр бүгэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр харилцан мөргөхөн нөлөөлөх ур чадвар бяцхан номныхоо 3 дугаар бүлгийг та бүхэндээ танилцуулах гэж байна. 3 дугаар бүлэг. Бусдыг өөрийнхөө аж холбогдлыг мэдрэхэд нь яаж ивдүүдтэй халбдах вэ? Танд болон бусад хүмүүст байдаг хүн төрлөختний хамгийн их тагсан шин чанар мөн хүмүүсийг сайн сайхан эсвэл хорон муу үйл хийхийг өдөөж өгдөг онцгой хурц онцлог бол хүндлэгдхийн төлөөх шунал хүсэл ба ойлгож авах гэсэн хүсэл эрмэлзэл юм аа. Хорон муу үйл хийхийг өдөөж өгдөг онцгой хурц онцлог бол хүндлэгдхийн төлөөх шунал ойлгож авах гэсэн хүсэл байдаг юм. Та бусад хүнтэй харилцахдаа өөрийгөө эзэнхийг хүсч байна. Тэгвэл тухайн хүнийг өөрийн чухлыг ухаарч мэдрэхтэн албадж өг. Бусдыг та өөрийн чухлыг ухаарч мэдрэхтэн хэдий ч нэг албадж шахна тэр хэмжээгээр тэд танд талархах болно. Хүн болгон нэр нөлөөтэй бие даасан хүүхэн болохыг тичээдэн хүсдэг. Энэ бол өөрийгөө харьлах аадчуудын соёлын голлох онцлог юм аа. Би өөрийгөө тоону байна уу, бусад хүн надтай харилцсан уу байна уу ялгаагүй гэж үздэг хүн энэ дэлхийд байхгүй. Бусад хүний өөртөө харилцах харилцаа, таны өөртөө харилцах харилцаа хоёулаа адилхан чухал гэдгийг санаж явах тун. Энэ онцлогийг үр ашигтай хэрэглэх нь хүмүүсийн хоорондын үр дүнтэй холбоог бий болгох замын захын чулуунуудын нэг нь гэсэн үг юм аа. За, дахиад тодорхойлоод уншъя. Бусад хүний өөртөө харилцах харилцаа, таны өөртөө харилцах харилцаа хоёулаа адилхан чухал гэдгийг санаж яв. Энэ онцлогийг үр ашигтай хэрэглэх нь хүмүүсийн хоорондын үр дүнтэй холбоог бий болгох замын захын чулуунуудын нэг нь гэсэн үг юм аа. Бусад хүмүүст өөрийнхөө хувийн аж холбогдлыг нь мэдрүүлэхэд албадах талаар танд тусныгаар болох дараах 7 зөвлөмжийг төлөвлөж байна. 1-р. Та тэднийг сонс. Хэрвээ та бусдыг сонсохыг хүсэхгүй бол тантаа ярилцсагч тэр хүн өөрийнхөө аж холбогдлыг дорхоно мэдэрч тэр хүн байгаа байхгүй хоёр нь танд ч хамаагүй болно. Хэрвээ та тэднийг анхааралтай сонсоовоос таны энэхүү үйл ажиллагаа тэр хүнийг энэ дэлхийн хамгийн чухал хүн би юм байна гэдгийг итгүүлэхэд өөрийг нь албадна. Энэ тухай бусад хүний хэрхэн эвдүүтэй сонсох вэ гэмэх 5-р бүлгээс бид нар унших болно. За, тэгэхээр 3-р бүлэг маань бусдыг өөрийнхөө аж холбогдлыг мэдрэхэд нь яаж эвдүүтэй албадах вэ гэж байгаа тийм ээ. За, 7 зөвлөмжийн 1-дүгээрх нь та тэднийг сонс гэсэн. 2-дүгээрх нь хүмүүсийг магтаж тэдэнд найрсаг үг хэл. Хүмүүсийг магтах боломж гарсан дорно цаг алдалгүй магтаж яваарай. За, 2-дүгээр бүлгүүд дээр энэ хүнийг бас яаж хүмүүсийг яаж магтах тухай бас яггүй гоё. Бүлэг дээр яггүй тодорхой юм зүйлс байна. За, 3-дүгээрх нь шалтгаан гарвал хүний овг нэрээр дууд. Шалтгаан гарвал энэ дэр их нэрийг гээгүй байгаа шүү. Тэгэхээр хүмүүс бас тууширулдаг юм аа. Шалтгаан гарвал хүний овг нэрээр дууд. Бас болж л өгвөл фото зургийг нь ашигла. Хүнийг овг нэрээр нь дуудаж фото зургийг ашиглаж бай. Тим янзаар та тухайн хүнийг өөртөө татаж талархлыг нь хүлээ. Эндэр ян зүрийн хөлбөрөд ажиллана тийм ээ. Ер нь хүнийг одоо дууддаг одоо намайг одоо чинь хүдрээ гэд дууддаг бол яг альбом хэрэгт бол хүдрэхүү тэгээд ирсэн альбом тушаалаар нь хүнийг овг нэртэй дуудахаар их хүндэтгэлтэй сонсогддог. Аа, тэгэхээр надад тэг сонсож санагддаг учраас бусад хүмүүсийг цанта тэгж хүнэлж дуудвал тэр хүмүүст маань
сайшаалтаа санагдаж тантай харилцаад хэлбэр болдог юм байна. Дөрөвдүгээрх нь хүмүүст шууд хариулахаас өмнө баг зэрэг бод. За та аливаа асуултанд нэг хариулахаас өмнө 5 секунд бодож яваа гэдэг нэг бидний дунд яригддаг үг гэдэг. За тэгвэл энэ дээр юу гэсэн маань хэлээ сонирхоо. Хэрвээ та баг зэрэг бодож байгаад хариулвал таныг энэ үгийг хэлхийн тулд нуцтай хандлаа гэдгийг тэд мэдэрцгээе. Тэр чигээр би бас хэлэх гэж байгааг үндэ нуцтай хандах юм байна шүү гэдэг тэд ухаарна. Тэ ойлгомжтой. Тийм ээ. 5 дугаард та таны хэмээх үгийг хэрэгэл. Тэ 2 дугаар бүлэг дээр гарсан. Харин би өөрөө миний хэмээх үгнүүдийг битгий хэрэглээрэй. За зөвлөмжийн 6 дугаард таны хүлээж байгаа тэр хүмүүст анхааралтай ханд. Гэрэмтэд таныг гарцаагүй хүлээх ёстой бол яагаад ингэж хүлээх болов гэдгийг тэдэнд ойлгуулаарай. Гэрэмтэд таныг гарцаагүй хүлээх ёстой бол яагаад ингэж хүлээх болов гэдгийг тэдэнд ойлгуулаарай. Энэ бол хүмүүст хүндэлтэй хандах илэрхийн онцгой чухал ашиг юм аа. За зөвлөмжийн 7 дугаард хэсэг бүлэг хүмүүстэй ажиллахдаа хүн бүрт анхаарал тавь. Зөвхөн удирдлагад нь эсвэл төлөөлөгчдөд нь анхаарал өгөх хандлаарай. За ийм бид нар одоо энэ бусад хүмүүсийнх бусдын өөрийнхөө ач холбогдлыг мэдрэхэд нь яаж өвдөлттэй албадах вэ гэдэгт 7 зөвлөмжийг та бүхэнд өгч өснөөр нь 3 дугаар бүлэг маань дуусч байна. За сонсондоо бүхэндээ баярлалаа. Энэ 7 зөвлөмжийг та тэгээд бас амжилттай хэрэглээд турчаад үзээрэй. Тэгээд санал бодлоо хилцгийж яваарай. Баярлалаа.